Алхах Ямар удаан алхах юм бэ? Хүүшээ, өрлөг ичи минь ээ. Амгалан сайн байна уу? Миний өрлөг ичи. Сайхан шинэлсэн үү? Нэг өрдүүлчи. Ямар сайхан харагдаж байна. Хүүшээ, сайн уу, миний Тэмүүжин дөө, юу вэ? Намайг Тэмүүжин гэдэггүй маа яам. А, юу штэ мэдөө. Чи чин өрлөг ичигийн хүү юм чи Тэмүүжин биш таараа штэ. Миний өрлөг ичи стресс бүр тавтай мориллоо. Алуу, миний өрлөг ичи юу сонирхож байна? Энэ хүүхдэл нэг гутал авах. Манай жордны бүсүүл өнгө өнгөөрөө ёо зөзөрөө арзмаар арзмаараа сонголтоороо дүүрэн байна миний ч аль нь авах юм? Ээч. Би энэ пүүзийг авъя. Хүү, энэ пүүз манай ангийнхан бараг бүгдээрээ иймэрхүү пүүзнүүд байхгүй, би ганцаараа ийм пүүзгүй ээж. Арай цайвар юм шүү. Йоо ээж та дандаа нэг өөрийнхөө үеийн хөгшин сэтгэлгээр хар ямыг л авахултаа. Гөө шим юм. Яагаад чи одоо өрлөг гэж байгаа яаж яриад байгаа юм чи? Үгүй, чиний тооцоог хийх юм байгаа зү. юм? Битгий даргалцаад байгаарай. Тэ, өрлөг гэж арай өөр юм сонирхолтой миний дөө. Ээж, би энэ Jordan Low-г авчид хүү, энэ аймар гоё өнгө нь байна ээж. Тэгээ тэрнтэй би бас хоёуланг нь авмаар байгаа байхгүй юу? Өөр сонголт байгаа юм. Байгаа чи манайх чи. Ээж та чи ямар сонин юм бэ? Хүн нэг пүүз хоёр сонгоод авчих юм бол дандаа ингэ сонин сонин юм ярьж байгаа юм. Ямар зүгээр өгөлтөө болов байна. Бос чи. Та яах гээд байгаа? Бос чи хэдвэрээ ингэ чи. Хамаа хоёр. Зүрх толгой царайлж угсан дээр эхлээд байгаа. Хэн дээр эхлээд байгаа юм чи аа? Аль дагаа яв чи. Үгүй, миний өрлөг чи та минь тайван байгаарай. Битээс ман заваар миний өрлөг чи манайхад ч аягүй олон загварын пүүсээ зөндөө олон байгаа. Ээжээ а энэ Jordan Retro гэдэг загварууд байна. Миний дүү энэ хараа сонголтууд бас зөндөө байгаа. Өнгийн сонголтууд ч гэсэн байна. Миний дүү алийг авах юм? Ээж, тэр хоёр дахь цуг энийг бас авчидгүй гурван пүүз, гурван пүүз би дахиж хэзээ ч амьдралдаа танаас пүүз гуйхгүй хүү ээж, энэ гурвыг л авчи. Үнэтэй байлгүй дээ миний хөө. Аа ээж та тэгээ ганцхан пүүз авч өгөх байсан бол яах гэж орж ирдэг юм бэ дэлгүүр мэлгүүр лүү. Яаж яриад байгаа юм чи? Үгүй юм ярих гээд чи тэгтэд ах юм чи. Миний өрлөг ээжээ охиныгоо сайн сонсоорой. Манай хүнээ татах зорилтойгоор эхний 1000 хүндээ үндсэн үнэ дээр мөнгө нэмэхгүйгээр ашгийн бусаар 89 мянган төгрөг зарж байгаа шүү миний ээжээ. Өө тийм үү. Өө ашгүй дээ, тэгвэл миний хөө хоёр пүүз авчих. Яа тийм хямдхан байгаа. Үгүй яах вэ ээжээ? Эхний 1000 хүн маань 89 мянган төгрөгөөр энэхүү пүүзийг аваад чанарыг нь мэдрэг. А тэгснийхээ дараа угаасаа сайн чанарын пүүзийг дараа нь заавал ирж авна шүү дээ миний өрлөг ээжээ. Энэ бол бодлого, бодлого, бодлого. Аа би тэгээ хоёрыг ав, авна гэдэг ах чинь. Хоёрыг ав гэдэг юм шүү ээж чинь чамайг. За миний өрлөг ээжээ дагаа яваарай тооцоогоо хий. Өрлөг ээжээ. Миний дөө хоёр пүүзээ сонгоорой. Миний ээжээ сонгосон юм аа нээрээ. Нүнэ. Оо, явка. Юу вэ? Аа юу вэ? Тайван даан. Хаашаа явж байгаа? Чи яа хичээл хийхгүй? Ээж эмнэлэгт хэвтсэн дүү нарыг харах юм байхгүй. Өнөөдөр дүү нар харсан. Танай ээж дандаа л өвдөж явах юм. Гайгүй болж байгаа таад. Энийг харж байна уу? Оо! Түүцэн үү? Манай ээж авч өглөө шүү дээ өнөөдөр. Тийм үү, задлан үзчих үү? Үз. Гацаа. Йоо! Амтаа энэ бүр аймар гоё бүзгүй тий. Одоо болно наадах хэрдүүллээ цаашаа тий. За, уучлаарай энэ. За. Йоо, гоё юм аа. Танай ээж чамд одоо юу авч өгч вэ? Өгөхгүй. Авч өгнө шүү дээ. Танай ээж одоо өвдөж л гийгүүлэх юм дөө чаас. Энэ хаанаас авсан гэж бодож байна? Хаанаас авсан? Гранд Плаза. Гранд Плаза. Чи ч мэдэхгүй л байх л даа. Гранд Плазагийн 3 4 давхраас. Sisters. Тийм үү? Мэдэхгүй. Пүүзний дэлгүүр байдаг байхгүй. Чиний наа гутал чи одоо ямар сонь. Үгүй би сайн нөгөө дэлгүүр гарах га муу гутал өмсөө гараад ирсэн. Чингийн гутал шиг. Амар. Би чамд нэг пүүз өгье. Нэг нь үү? Нэг нь би чамд өгье. Болох юм уу? Тэгээ дүүдээ ч юм уу таарахад нь өмсвөл за яа. Тэгээд л та. Тэгээ. Чи миний гутлыг өмсөн шиг. Гутлыг өмсөн. Өмсөлтэй. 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 Өмсөн штэ. За. Яаж байгаа юм чи? Би чамайг ингэж хүмүүжүүлсэн үү? Ядарсан нэг нэг дээрлэхэд дарамтлжээ гэж хэлсэн заасан уу? Чамайг би бүр арай дэндүү хэвтлүүлч чи арай дэндүү муухай зантай болж байна чи. Яаж байгаа юм чи? Юу яасан юм? Өнөөдөр чи ингэж задарч явна. Маргааш чи яаж явахыг хэн мэдэх юм? Нэг өдөр энэ хүүхэд сайд дарга болоо явж явах чинь билүү яаж мэдэх юм? Би чамайг ингэж хүмүүжүүлээгүй шүү. Яв чи ийшээ. Би пүүзээ аваачих юм. Ээж. Али аваад ирнэ. Яахад байгаа миний пүүзээ? Буугаа нааш. Оо, миний пүүзээ яах гээд байгаа юм бэ? Ийшээ яв гэж чинь чамайг. Миний хүү ээж нь гайгүй юу? Гайгүй ээж. Оо гайгүй хэлж байгаа. За ашгүй дээ. Эх чинь ээжтэй нь хааяа утсаар ярих юм аа. Миний хүү энийг нэгийг дүүдээ өгөөд нэгийг өөрөө өмсөөрэй за. Оо, ээж. Болох юм уу чи? Наа чи миний пүүз шүү дээ. Уугаа. Баярлалаа эгч. За миний хүү дүү нараа сайн хараарай. Баярлалаа эгч. Уучлахгүй. Найзаасаа уучлахгүй. Уучлахгүй. Уучлаарай. За зүгээр. Миний пүүзийг та яагаад та угаасаа миний пүүзийг хүнд өгч байгаа юм зү. Йоо.